Сэйнүү талаавын тус бичлэгдэн Монгол бичиг яасрах вэ гэдэг сэдвээр ярих болно. Би өөр Монгол хүн өөртөө яг кирилл бичгийн суурин дээр сурсан биш учраас кирилл бичгийн сууринд сурах хамаагүй жоохон битээ арга биш магад. Гэлээч та өөр монголчууд монгол бичгээр сурдгийг тань жилэг бол танд ч яг тустай вэ хаа гэд найдаж байна. Монгол бичиг сурах хүсэлтэй та нар хамаг дөрөнд энэ жагсаалтыг бүр харсан байга. Монгол бичгийн кирилл, англи, латин зэрэгс илгаагдсан яг нь бид эдгээр төрсийг тэнсэн ч шууд өтөө үсэг уншиж чаддаг. Жишээл миний доор хэсэгт бичиж тавьсан гэдэг үсгийг өчгöd А хийгээд игийн төрсөөр жүйд тавьсанд гэсэн үсгийг бүтүүлж чаддаг байдаг. Монгол бичгийн уншлаг үрийн төлөөс нь эдгээр махбод нь үсгийн ихэн дунд адагт хорог төрснөр ондоо байдаг. Тэгэхээр бид 3 явар сурах шаардлагатай. Манай багад сургууль авахын үеэр шууд 3 явар жаадаг бишээ. Хамаг дөрөнд цагаан толгой тэндэг. Цагаан толгой тэнснээр бид Монгол хүнд ямар дуудлага нүд байдаг юм бэ? Тэгэхэд үүний суурин дээр 3 явар сурдаг. Өдөр цагаан толгой сурсан эдгээр дуудлага нь үсгийн ихэн дунд адагт бүр ямар хүү төрсөөр бичигдэх боломжтой гэдгийг мэдүүлдэг. А игээд өгийн эхний төрсөн ондоо байдагч үсгийн дунд адагт ижирхэнээр бичигдэнэ. Жишээлбэл үсгийн дунд чүм нэг ачаар бичигдэнэ. Үсгийн өчөт чүм нэг эрхэж буюу чатлагаар бичигдэнэ. Доор хэсэгт би жишээ тавьсан байна. Жишээлбэл нар гэдэг үсэг нь агаар төвсөн, эрхэчээр төвсөн. 3 үдгийг өгн мөнж агаар төвсөн, чатлагаар төвсөн. Бид ойгоор жишээл ярихтач тэр гэдэг үсэг нь ойгоор төвсөн, чатлагаар төвсөн. Хожоо хийгээд гжиг гэдэг нь чатлагаар төвчээ. Үүнд чатлагын нийлэнхэй бичиг буюу саланхий бичиг ялгаатай байдаг. Ингэж гонтор дэлгэрүүлж ярихаар хэтэрхээ бодлонтой санагддаг магад. Дараагаар үсэг жадлаас сурчхал өрчин бүр амархан жил болно. Тэгвэл бид үсэг жадлыг яаръя. 3 яварлыг бүрөө жимснээ суурин дээр бид дараа Монгол бичгийн уншиг буун давж чадсан байдаг. Одоо бид бичиж эхэлнэ. Өөртөө ч бичиж чадхийн урд бид нэгдээ бичигсэн үсгийн салгаж сурна. Үүнд үеэр салгаж өсгөр салгана. Мөнч хэсэг өгшиг хийгүүлэгчий төвсгөр үсэг гэж нэрлсэн байна. 3 дугаар жирэмсэд бид төвсгөр үсэг гэж жигсаасан байна. Мөнч 1-2 дугаар тасалбарт төвсгөр үсгийн ингэж улаанаар онцгой илэрхийлсэн байна. Өдгөрийн дараа төвсгөр үсэг гэж нэрлэдэг. Төвсгөр үсэг гэж нэрлэлтний шалтгаан бол үеэр салгааг үс дөөрөг үеэн дагдаг, дөөрөг үедэн төвсгөрлж дагдаг тэгэхээр төвсгөр үсэг гэдэг. 4-дугаарт эжүүр мөрдөх энэ дөрмийн жимснээ дээр Монгол бичгийн үсэг гэдгийг сайн жинхэнээр ойлгох болно. Жишээлбэл дамжуулсан гэдэг үсгийг яагаад дамжи гол ухсан гэж бичдэг. Миний энэ улаанаар үссэн хоёрыг дамжуулсан гэж уншдаг. Гөөч юунд ингэж бичдэггүй гэвэл дамжуулсан үсгийн эжүүрийн бол дам болно. Шууд дамын дам. Дамын дээр жи гэсэн жалгуурыг жалгаснаас бол дам гэсэн үсэг болдог. Дам гэсэн үсгийн дээр гуул жалгаснаас болж дамжуул гэсэн үсэг болно. Дамжуул гэсэн үсгийн дээр агсаан жалгуур жалгаснаар дамжуулсан үсэг бүтээдэг байна. Бид үсэг үрийн гэж эжүүрийн мөрдөж часнаар хөнхтөн харж байсан үсгэн бүр бичиж чадчихдаг. Тэгвэл огт харж байсан үсгүүдийг бичих буюу жирам тогтмол бичгтэй үсгүүдийг бичингүүл бид бас босод дүрмүүдийг суралж чухалтай. Онтос жишээнд дамжуул гэсэн үсгээс дамжуулсан борог үед агсаан жалгах гэд дамжи гуул ухсан болдог. Энд нэг илүү гэдэс нэмсэн байна. Яг энэ үс
бид гэдэс жалгаг өсхийг яаж мэддэг юм бэ гэвэл халууг өсхийн дүрмийг эзэмсэн байх хэрэгтэй. Халууг өсхийн дүрм даруй ижурийн дараад жалгуур жалгаахад оо гэдэс агуулсхий тогтоогоолно. Но мо ё го ро ло шо гэвлэгчээр төгсөөсхийн дараа жалгуур жалгах гээд оо гэдэс авдаг. Бид чөөлөхөд дүмий яваад өдгөр гэвлэгчээр хоёр өсхий жиж бүтээсэн байна. Намьяагар лааш гэж. Мөн элганаар жагсалтан давтаг гэдэг нь жö гö сö чö дö тö хö гэвлэгчээр төгсөөгийн дараа жалгуур жалгаахад оо гэдэс авдаггүй. Үүнд бас онцгой дүрмүүд байна. Дараагаар боломжтой босод хор бичлэг үлдэж байгаад нэг дээр тайлбарлая. Өдгөр дүрмийг эзэмсний дараа мөнч дүрмөөр явдаггүй өсгöd бас өсөг байдаг. Түүний бид мэд жаврагтэй жишээлбэл онцгой өсөг тэнгэр гэсний төгрий гэж ütдэг. Нэм гэдгийг нэг ачиг эрхтүүд битдэг шийдвэрлэг гэсэн үсэг. Мөнч аршаан араажуу сүсги уншлагасаа өндөөр ütдэг. Бас хэр гаралтай дуулгийн тэмдэглэсний эдгээр онцгой өсгүүд байдаг. Ч ар очор гэж. Дөр ярьсны бүхний эзэмшиж хөрл дан усыг өчиг бомтыг бүрэмсэн өөрчлөх болно. Чунгал жалгаад бид холоо өчиж зорно. Холоо өчгөд дагуурыг зүг хөргөлж чилсэн байх хэрэгтэй. Тийм ялгаар хямаадуулах дагуур олон тооны дагуур зэрэг. Жишээлбэл аби марангад ин гэдэг хязгаарын тийм ялгаар бичигдэг болно. Монгол бичигт жирэм дагуурыг бичиж саланхи бичиг бөгөөд өмнө өсхийн өгшгөр төссөн үг, эйгүүлэгчээр төссөн юм, өсхийн чанарын ямар вэ? Шалтгаалаад жалгаах дагуурын чим ондоо байж мэднэ. Боттой эл дагуурыг яаж ашиглах вэ? Боломж байвал дараагаар босод тусгай хичээлийн бичлэг оруулъя. Тус үдэн нэвтлэг зөвхөн монгол бичиг сурах алхам дараад элгалтай болгох гэж байгаа. Холбоогийн зөв биччихсэн байдалд бид өгүүлбэр бичиж эхэлнэ. Монгол бичгээр бичсэн тэр, кирилл бичгээр бичсэн тэр ич үстэн зөвхөн монгол хөлөөл тэмдэглэж байгаа. Тэдний учраас үг зүйдээр нөлөөд ялгаатай байдагч өгүүлбэр зүйн ижилхэн байг учиртай. Үүнд өгүүлбэр бичгэд анхаарах чухал хэдэн зүйл байдаг. Хамаг ихэнд чиг тэмдэг. Босоогоор бичигдэг учраас чиг тэмдэгч ондоо байх нь лавтай. Монгол бичгийн чиг тэмдгийг чиг хаал хашилтгаад хоёр төрөл хавааж болох болов гэж байдаг. Чиг тэмдэгт дан чиг, давхар чиг, чаваа чиг, жирэгчээ нүүд байдаг. Хаал хашилтад дан хашилт, давхар хашилт, хаалт нүүд гээд байдаг. Өдгөрийн бүхний эзэмшигчвэл монгол бичгээр жохоол бичигдэж асуудалгүй болчихно. Үүнд нэг зүйлийг нэмж ярив. Манай өөр монголчуудын бичиж хэлдэг аргыг Монголын бичиж хэлдэг аргийн хооронд нөлөön журөөтэй зүйлс байдаг. Хэрвээ монгол бичиг сурах та нар манай өөр монголын бүрх блог, сов сайтыг ашиглахад хүрвэл уншиж ойлгохгүй зүйл байх юм да. Үүний тухай би дараагаар бүлэг оож битлэг хийж төвшөлөх болно гэж бодож байна. Хэрвээ та миний битлэгийг энд хүртэл үзсэн байвал миний иймэрхүү тээлэмнүүд таны монгол бичиг сурахад жахах тусламж болж чадна гэдэгт итгэж байна гэсэн үг. Би ч та нарын монгол бичиг суралцыг явчид тулгарч байгаа бодтой асуудалд эргэлтий болж нэн хөрөгчтэй битлэгнүүдийг оруулж танд туслагыг хичээж байна. Тэгвэл миний Twitter, Instagram, Telegram байна. Та нар намайг фоллоу хийж нэн өргөн дэлгэр мөдөгийг хараарай. Мөн түүнээр дамжуулаад найд руу мессеж хийчих болно. Би чатхи эрдэнэ туслах болно. Таны үжид дуусгасанд гянтаа баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.